За сайн байцгаана уу манай усан ах байдтай мэлхий хилэнц загасны ордныхны маань одоо 7 дугаар сарын 8-аас 15-ны хооронд ерөнхий төлөв гэсэн уншлага эхэлж байна. За манай усан ах байдтай улсууд бол 7 дугаар сард нэлээд одоо сайхан сар байгаа харагдаж байна. Би одоо сүүлийн уншлагуудыг санаж байна тийм ээ. Манай усан ах байдтай улсууд бол нэлээд эдийн засгийн хүндрэлтэй байдлыг даван туулсан ийм байдал харагдаж байгаа. За эдийн засгийн байдал одоо сайжрахаар харагдаж байна. Ажил төрөл нэлээд сайхан бүтэмжтэй харагдаж байна. За энэ дээр одоо мөнгө төгрөг одоо орлого гинтийн сайхан орлого олсон тийм ээ. За мөн одоо шинэ одоо гэр оронтой болсон шинэ орон гэрт нүүж орсон тийм ээ, шинэ орон гэртээ болсон шинэ амьдрал эхлүүлсэн ийм сайхан 7 хоног байх гэдэг байна тийм ээ. Эсвэл одоо шинэ орон гэрний одоо мэдээ сонссон, эсвэл одоо эдийн засгийн байдал бүрдэж одоо шинэ орон гэрт орсон тийм ийм сайхан сар байх гэж байна тийм. Ерөнхийдөө бол яг энэ дээр бас нэг сануулж хэлсэн юм нь юу гэхээр зайхан ажил төрөл сайхан бүтэмжтэй цэцгэлэлтийн сайхан үе ирж байна. Та ингээд одоо эдийн засгийн хүндрэлээс гарч одоо мөнгө төгрөгтэй болж байгаа ч гэсэн ийм сайхан үеийг үл харгалзан тийм ээ. Одоо эдийн засгийн байдалтай маш анхааралтай одоо хийж байгаа гэрээ хилэлцээр одоо маш хянуур байхыг анхааруулсан байх шүү тийм ээ. За тэгэхгүй бол одоо ирээдүйд одоо нэг тийм сэтгэл зовоосон алдаа гаргах тийм юм харагдаад байна шүү. Тийм учраас одоо ийм сайхан хэдийгээр одоо ийм сайхан үе байгаа ч гэсэн одоо энэ дээр бас хийж байгаа гэрээ хилэлцээр шинэ эхэлж байгаа зүйл дээр ялангуяа ийм гэрээ хилэлцээр бичиг цасны ажил дээр одоо маш хянуур байгаарай гэсэн ийм мессеж өгж байна тийм. За энэ дээр бас мөн одоо бас хит их одоо шунаг сэтгэл гэдэг юм уу одоо шунхаас гэдэг юм уу. За яг энэ дээр бол одоо нэг хідэн их шунаад одоо яасан хаашаа энтэй гэхдээ энэ дээр одоо байгаа юмд сэтгэл ханамжгүй байдал харагдаж байна. Би одоо энэ 2 дахь карта танд тавьсан байж байна. Юу усан ах байдтай усууд тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо гинт орж ирж байгаа энэ сайхан орлого тийм ээ ийм зүйлдээ одоо сэтгэл ханаж одоо талархалтайгаар хүлээн аваарай тийм ээ. Ингэснээр одоо дараагийн сайн сайхан зүйлс бас илүү одоо үрчиж ирэх юм магадлалтай байдаг тийм. Хусмаач хамлсан хүүхчиг одоо энэ дээр би харж байна л да 5 cups тийм ээ. За би энийг ийм одоо яг би түрүүн хэлсэнчлэн одоо манай усан ах байдтай улсууд бол эдийн засгийн хүндрэлтэй үеийг туулсан. За ингэтэл одоо ажил сайхан бүтээд одоо шагнал урамшуулал аваад одоо гинтийн сайхан мөнгөн орлого орж ирэхэд одоо та тийм өрөнд өгөөд ийм өрөнд өгөөд ингээд одоо гар дээр ирэх мөнгө баг үлдлээ энэ төр гэдэг юм уу тийм ээ. За энийг одоо ийм зүйлээс энэ мөнгө орж ирээд одоо би ийм сайхан үрийг дараад ингээд сайхан чөлөөлөгдөж байгаа нь үнэхээр сайхан тийм ээ. Гэх мэтчлэн байгаа зүйлдээ талархаараа орж ирж байгаа мөнгөнд талархаж хүлээж аваарай. За энэ 7 хоногт одоо манай усан ах байдтай улсуудад одоо Аз таны талд байна л гэж энэ luck is on your side гэсэн байна. Тэгэхээр зэрэг ийм одоо сайхан үеийг ашиглаж одоо шинэ энэ дээр одоо шинэ санаа эсвэл одоо шинэ юм хэрэгжүүлэх тийм ээ, шинэ юм туршиж үзэх ийм юмд одоо их азтай байхаар харагдаж байна шүү тийм ээ. За энэс одоо гинтийн орлогууд орох тийм ээ, ийм магадлал өндөртэй байна. За ерөнхийдөө яг энэ 7 хоногоос эхлээд таны амьдрал одоо нэлээд сайхан балансаа барьсан ийм харагдаж байна те. За хэрв та балансаа барьж чадахгүй эсвэл одоо тийм ээ энэ дээр одоо бас control your anger гэсэн байж байгаа тийм.
тэгэхээр зэрэг энэ дээр одоо бас анхаарч үзээрэй тийм ээ. Амьдралынхаа балансыг сайхан юмны сайхан баланс тэрэн дээр одоо түрүүний миний ярьсанчлан одоо мөнгө төгрөг одоо тийм ээ амралт зугаалга үр хүүхэд гэр бүл үр шир юу гэдгийг энэ бүгдийгээ одоо бас тэнцүүлж хуваах тал дээр анхаараарай гэсэн байна тийм ээ. За энэ дээр бас тэр түрүүний хэлсэнчлэн одоо уурыг сайхан дэвчин шүү тийм ээ. Уур одоо биеийг зовоож уул морийг зовоодог шүү дээ тийм ээ. Биеэ зовоохоос гадна энд одоо бас таны одоо ирээдүйн юу гэдгийг одоо энд би бас энд өөрийнхөө дарга зэрэгтэй ам зүрх тийм ээ хит их одоо өөрийнхоороо зүтэг кейс одоо болгоомжлороо гэсэн мессежнууд дахин гарч байна шүү тий. За энийг би дахин анхааруулan хэлье. За энэ дээр одоо за би энийг хэлчихсэн. За хайр сэтгэлийн асуудал дээр болохоор зэрэг за энэ дээр одоо хэрв одоо та энд ийм хосууд харагдаж байна л та тийм ээ. Тусдаа одоо юу гэдэг ямар нэг хэрүүл маргаан одоо ийм асуудал гараад тусдаа болчихсон. За энэ дээр одоо ийм улсууд бол одоо буцаж нийлсэн харагдаж байна. Reconciliation харагдаж байна. Эсвэл одоо таны X эргэж ирсэн тийм ээ. За энэ дээр одоо таны ирээсэй гэж хүсэж байсан хүн эргэж ирсэн ч юм уу тийм ээ. За ийм харагдаж байна. За энэ дээр одоо яг тусдаа бас одоо юу гэдгийг хоёр тусдаа одоо хамт амьдарч байгаа тустаагаас эсвэл уулзахгүй байгаа тийм ийм улсуудад одоо найз нөхдөд нь холбосон ийм байдал харагдаж байна. За энэ дээр би түрүү хэлсэнчлэн одоо гинтийн одоо найзууд дуудаад очиход одоо таны X байж байгаа. Энэ дээр одоо гинтийн юм харагдаж байгаа. Энэ дээр celebration fun найзууд гэсэн байгаа учраас би холбож ярьж байгаа шүү. Тэгэхээр зэрэг гинтийн ийм дуудлаган дээр очиход X ч юм байж хоорондоо одоо уулзсан ярилцсан ийм байдал харагдаж байна. За энэ хүнийг одоо хэрв хол байгаа ийм бас холын харьцаа харагдаж байна тийм ээ. Энэ дээр одоо worth waiting for гэж байна. Тэгэхээр worth юм чинь одоо хүлээхэд та одоо бас харамсахгүй энэ хүний хүлээснээр харамсахгүй ч юм уу эсвэл хүлээж аваад уулзсаад сайхан сэтгэл төрсөн мэдрэмж төрсөн ийм байдал харагдаж байна. За манай синглчүүд бол одоо түрүүн одоо X одоо урд нь уулзж байсан улсууд эргэж ирсэн эсвэл одоо холбогдсон хамт цагийг сайхан өнгөрөөсөн ийм байдал харагдаж байна. За ингээд за та бүхэн одоо энэ сайхан баяр наадмын энэ одоо сайхан улирал одоо энэ сайхан цагтаа тийм ээ илгээрээ инх амгалан төрлөөр төвшин сайхан за дэлгэр дэнжийг хотоотол сайхан надаарай. За та бүхэн одоо хувийн уншлах сонирхож байх юм бол миний Facebook пэйж болох Монгол Старт хайруудаар одоо орж сонирхоорой тийм ээ мэдээлэл аваарай. Би өнөө маргааштай байж байна. Эх 7 хоногоос одоо бас аялан зугаалнаа. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Баяртай.